Эрдэнэс 5 толгойн хувьцаанаас иргэд 1072 хувьцааг эзэмшдэг. Үүний 30 жил ашиглах 5 толгойн олборлолт явуулж эхлэхээс эхлээд хувьцаа эзэмшигч хүн бүр ноогдол ашиг авах ёстой. Энэ эрхийг өнөөдөр байгаа төсөлд хаагдуулсан байгааг 5 толгойн төслийг иргэн харж, иргэдийнхээ эзэмшлийн хувьцааг үнэтэй болгож өгөхөстэйг сануулж байна. Гэтэл энэ 5 толгойн гэрэн дээр энэ иргэдийн 1072 хувьцаа бидэнд тамаагүй. Бид нар зөвхөн нүүрснээс ч олборлолт тэгээд 30 жилийн хугацаанд жил болгон 30 саяг гаргаж зараад нэгсэндээ 30 жилсэнд 900 сая тонн нүрсийг гаргаад тэгээд төр зөвхөн татвар төлнө. Ноог лашин мшиг бидэнд хамаагүйгээд гэрээн дээр заацсан баг. Тэгэхээр бид нар ядаж ноог лашиг өгөх тухай тодорхой заалт оруулаач. Жишээ нь энэ алтан шагаагийн хамт шигэд манай өгөх тахгүй юу? 1072 хувьцаа эзэмшсэн учраас энэ үнэт цасны төлбөр тооцооны байгууллагад холбогдоод дансаа нээсэн Эрдэнэс амтлагаа 1072 гэж байна уу? Ингэж л хүн болгон дансандаа хувьцаагаа хийж авах ёстой юм байхгүй юу? Хувьд нийцүүлэхийн тулд хувьд нийцүүлж гаргахын тулд улсын хурдар ажлын гэсэн байгуулагдсан. Бид бүгдээрээ 5 толгойг явуулахыг хүсэж байна. Гэхдээ Монгол улсын хуулийн хүрээнд монголчуудын эрх ашгийг дусгаж 5 толгойн гэрээ хэлцээрийг явуулна гэдэг байрсуурыг илэрхийлээ. Мөн 5 толгой хөдөлгөөнд оруулахар бол олборлолт явуулах ажилд Монгол компани байх ёстойг Эрдэнэс 5 толгойн компани ажилчид хүсэж байна. 5 толгойд Монгол компаниг бус гадаадын компаниар ажил гүйцэтгүүлэх гэж байгаад за Эрдэнэс 5 толгой компани ажилчид эсэргүүцсэлээ илэрхийллээ. Өнөөдөр тэд талбай дээр аль биесээр 50 жагсаалыг зохион байгуулж байна. Нийтдээ 600 хүнийг төлөөж эдгээр хүмүүс ажлын байраа хадгалж үлдмээр байна гэсэн эсэргүүцлийг хэлж байна. Бид өнөөдөр бол ажлын байрныхаа төлөөд тэмцэжээ. Өнөөдөр улс төрчд бол улс төрийн аргаар бол бидний ажлын байрыг үгүй болгож гадны консорциумд бол өгөх гэж байна. Хийх гэж байгаа гэрээ нь хамгийн гол утга учиртай зүйл. Тийм л учраас бид ажлын байргүй боллоо гэдэг нь баталгаатай ус учраас бид бол энэ ажлын байрыг бол хамгаалахын төлөө тэмцэжээ. Энэ бол хуулиар болсон эрхийн хөөр. Найдвартай ажлын байр Эрдэнэс 5 толгой компани яг төрдүүлж болдгоо юм бэ? Гэдэг л хэсэг үүсвэн. Ажлын байраа хадгалахыг хүсэж байна. Таны тухайд ямар ажил гүйцэтгэдэг вэ? Оператор. 5 толгойг амтай хүн бүр ярьж байна. Гэхдээ газар доорох баялаг бол ард түмний өмч гэсэн үгийг одоо л мартаж болохгүй. Хувьцаа нэртэй 1072 хувьцааны ногдол ашиг авахгүйгээр 5 толгойн төсөлд тусгсан бол энэ нь нүд хурсан ажил юм а. 30 жилийн хугацаанд олборлолт явуулахар төлөвлөсөн 5 толгойн ордоос иргэд 1072 хувьцаагаараа дамжуулан ашиг хүртэх ёстой. Ингэж байж урт настай удаан жаргалтай 1072 хувьцааны ич хэдийг иргэд үзнэ. We'll be right back.